нэг гурван товч асуулт байна. Энэ хуулийн төслийг хилцхийг бол дэмжиж байгаа юм. А 90 оны 1 сарын 1-ээс нийгмийн даатгал шимтгэлийг ажил олгогчийн 1%-аар ажилтных 1%-аар нэмэгдэхэр хууль батлагдсан. Өнгөрсөн жил өргөлөгч оргийн хүлээж аваад хугацааг хойшлуулаад 21 оноос хэрэгжнэ гэдэг хууль батлагдсан. Тэгэхээр энэ шимтгэлийг 2-2 одоо нэмэгдүүлж байгаа хуулийн үйлчлэлийг засгийн газар яам одоо юу гэж үзэж байгаа вэ? Хүчин төгөлдөр ингээд цааш нь хэрэгжүүлээ явна гэж байгаа юу? Эсвэл одоо хугацаанд нь одоо өөрчлөлт оруулах асуудал тооцоочоо төлөвлөж байгаа байх уу юу? Хоёр дахь асуудал улсын хурлаар төр хорооны саналаар улсын хурлд бас нэг ковидын хэрэгжлийг хян шалгах төр хорооны ажлын хэсгээс гараад тогтоол батлагдсан. Тогтоолдон алчин хуварын хөдөлмөрлөгч нийгмийн даатгалын нөхөн төлөх хуулийн хэрэгжлийг нэгжлэр одоо сонгох асуудлыг судалж засгийн газарт энэ ондоо магтааж их хурд оруулж ирэх гэсэн юм бас өөр тогтоол өгөгдсөн. Тэгэхээр энэ чиглэлээр одоо сайж ямар одоо бодолтой байна? Энэ нөхөн шимтгэлийн нөхөн төлөх хуулийн хугацааг нэгжлэр одоо сонгох юм одоо боломж юу байна уу? Их хурд одоо энэ ондоо багтай санал оруулж иж одоо амжих уу гэдэг асуудал. Гурав дахь асуудал бид өнгөрсөн жил энэ оны хавар нийгмийн даатгалын тэтгэврийг барьцаасан зээлийг тэглэсэн. Тэтгэврийн зээлгүй байсан ахмадуудад энэ оны 5-р сард багтааж 192 мянган хүнд 1 сая төгрөгийн үнэт цаас эзэмшүүлээд ингээд энэ оны 5-р сард багтааж энэ 1 сая төгрөгийн үнэт цаасыг мөнгөжүүлж бэлэн мөнгө одоо олгохоор хууль одоо батлагдсан. Энэ хуулийн одоо хэрэгжилтийг хангам одоо биелүүлэх талаар ямар одоо ажил зохион байгуулж өгнө. Энэ хуулийн хандлагыг энэ оны 5-р сардын тэтгэврийн зээлгүйгээс иргэдэд 1 сая төгрөгийн одоо бэлэн мөнгийг одоо олгох ийм одоо боломж байгаа юу? Яам одоо юу гэж үзэж байгаа вэ? Ямар одоо ажил зохион байгуулж байгаа гэсэн гурван асуулт байна. Ариун зай сайд микрофон гээ. А чин зэрэг гишүүний асуултанд хариулъя. Нэгдүгээр асуултын хувьд коронавирус цар тахлын цаг үед авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнүүд дотор нийгмийн даатгалын шимтгэл болоод за тэр дотроо дахин тэтгэмжийн даатгалын шимтгэл, үйл төрлийн ослын мэрэгчлээ шалтгаалах өвчлөлийн одоо шимтгэл, ажилгүйдлийн даатгалын шимтгэл зэрэг асуудлууд нь зохицуултууд хийгдсэн байгаа. За ямар зохицуултууд хийгдсэн бэ гэхээр 20 оны 4 сарын 1-ээс 10 сарын 1-ний хооронд бол бүх одоо шимтгэлүүд чиглэгдсэн байгаа. 10-р сарын 1-ээс 12-р сарын 31-ний өдөр хүртэл тэтгэврийн шимтгэлийг 5%-аар ажил олгогч 5%, ажилтан 5% төлөхөөр заагдсан. За бусад 3 төрөл нь бол тэглэгдсэн буюу бүрэн чөлөөлөгдсөн байгаа. Эх оны төсвөл хилэлцэж байхад бас мөн энэ асуудал орсон байгаа. 21 оны 7-р сарын 1-ний өдөр хүртэл ажил олгогч 8.5%, ажилтан 8.5%-аар тэтгэврийн даатгалыг төлөх тэтгэврийн даатгалын шимтгэлийг төлөх, харин үйлдвэрлэлийн осол тэтгэмжийн даатгал, ажилгүйдлийн даатгалын шимтгэлээс бүрэн чөлөөлөгдөж байгаа. Харин сая таны хэлсэн байгаа одоо ердийн хуулийн үйлчлэл нь 21 оны 7 сарын 1-ээс одоо үйлчлэж явна гэсэн үг. За хоёрдугаар асуултын хувьд малчин хуваарийн хөдөлмөр эрхлэгчийн даатгалын одоо шимтгэлийн нөхөн төлөлтийн асуудлыг одоо судлаж бас улсын их хурлаар танилцуулаараа гэсэн чиглэл ирсэн байгаа. Яамны зүгээс бид энэ асуудлыг судлаж тодорхой одоо хуулийн үзэл баримтлуудыг холбогдох яам дотор хургуулсан одоо чиглэлээ бас хүлээгээд явж байгаа. За 3-р асуудлын хувьд бол мөн айдл зээл тэнцэнтэй одоо тэтгэврийн зээл тэнцэнтэй холбогдуулан зээлгүй байсан эсвэл одоо тухайн зээл нь 1 сая төгрөгөөс доош хэмжээтэй байсан ахмадуудад тухайн одоо хэмжээгээр нь үнэт цаас эзэмшүүлэх, за тэр үнэт цаасыг 21 оны 5-р сарын 21-ээс өмнө одоо мөнгөжүүлэх шийдвэр бол гарсан байгаа. Гэхдээ энэ шийдвэр нь бол манай одоо хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас үл хамаарч салхитын мөнгөний ордтой холбоотой Эрдэнэс таван толгой компанид үүргэн одоо өгөгдсөн байгаа учраас одоо энэ ажил одоо хэвэндээ явагдаж байгаа гэж хэлэх байна. Баярлалаа. За Жавхлан дараа микрофоныг байнгын орооны санал төгөлтөд олгохтуулаад хариулъя. Ариун зай сайдад хандаж хөдөлмөрийн хамгааллын яамны хамт олон хэлсэн юм. Маргааш танилцуулга хийнэ. Төсвийн банк орон дээр
За тэр танилцуулгандаа одоо өнөөдрийн хүртэл авч хэрэгжүүлсэн нийгмийн дадлагын шимтгэлийн халдан дургуулыг өнгөлж хөлөөсөндөө холбогдуулж гарсан одоо энэ ковидын үеийн өндөрлөлттэй үед энэ ажил олгогч нарт одоо ямар сувгаар ямар одоо үр дүн авчирваа, ямар одоо одоо хичнээн ажлын байр хадгалж үлдэхэд болон бусад одоо эдийн засгийн өндөрлүүдийгээ давж гаргахад нийгмийн даатгалтай холбоотой хэмнэлт хийснээр ямар одоо боломжууд бий болов гэхмэд яг энэ чиглэл рүү танилцуулга их сайн бэлдэж олон нийтэд, байнгын орооны гишүүдэд, их хурлын гишүүдэд мэдээлэл өгж энэ хуулийг батлуулах чиглэлээр одоо ажиллараа гэж захиа.